Austin, Veličić için Damvin Hosrum. Мөн задууд орчин хүний хэмж ардын богино дуудлагын улсын урлагийн ахт медальт Хагагийн оюун эрдэнэ нарыг тайлбарж байгаа юм аа. Эхчүүдийн баярын мэндийн төсөөлж байгаа хүлээж авна уу. Өнөөдөр манай Төв аймгийн Эрдэнэ сумын овоогуул Улсын хагаат цэцэгшин одоо Хорол Сурмгай Ахныхан хамт одоо тайлан тухал хийж байна. Өнөөдрийг тохиолдуулаад аймгийн засаг даргаын хүнд тэмдэг өөрөөр хэлэх юм бол энэ тэмдгийг авсан хүн бол манай аймгийн одоо хүнд тэргэн болдог юм боломжтой. Ингээд засаг дарганы шийдвэрээр хүнд тэмдгийг харуулсан гаяатан ардуулъя гэж бодож байна. За дугаар номер 64 Дамба Угтай Харуулсанд аймгийн төр нийгэм эдийн засаг соёлыг хөгжүүлэх үйл хэрэгт оюун хавьсны дайчлал зориулан хөдөлгөөн өндөрч гаргаж олон томд өөрчлөж нэр өнтэй ажлын таны гавьяг зүтгэлийг үнэлж Төв аймгийн засаг даргын 2006 оны 2 сарын 23-ны өдрийн 83 тоотой загримжаар аймгийн хүнд тэмдгээр шагналаа. Төв аймгийн засаг дарга Сайнбат. За засаг манай аймгийн ингэж хэлэх байх оюун өрднийхан удахгүй гаяа болоорой. Харуулсан гаяатайхан удахгүй ардын жүжигчин болоорой гэсэн бэлэгтэй сайхан яриудыг давшуулж байна. Баярлалаа хаана. Дурдсангийн хөргөм шагдсангийн шүлэг үүр цамт байгаач ээжээ. Thank you.
Монгол улсын ардын жүжигчин төрийн хашаа сахилт нацгийн Жанц нурын хөгжим Сэдвийн шүлэг анхны хайр. Бихотын хөгжим Монголын зохиолчдын билийн болон насандарч шүлэг яруу найрагч Түмэн Жаргалын шүлэг Орхин Цэнхэр хавар. Залуу дуучин хүний хэмж Лагвагийн оюун. Thank you.
тэг үзэж энд хөрөлсөн ирсэн хүндэт үзэгчд ахトゥу нартаа миний охины найз нөхдүүдэд Монголын ард хүмүүс таамарт их баярлалаа. Монголын минь ардын урлаг үргэлж өөдлөн дэвжиж байх ёстой. Миний англид явж тоглох гэж байгаа энэ урлаг бол ард түмэн та нарын сэтгэлийн их юм шүү. Ингээ та нарын сайхан сэтгэлийн яваа. Айлын тоглоо дарын том багт одоо ганцаараа явна. Ингээ дараа нь болоод ардын жүжигчин долгоор явна. Ингээ манай гадаадад байгаа бичиг сайдуд маань их сайхан ажил хийж байгаа юм байна. Ардынхаа урлагийг сонирхож байгаад их баярлж байгаа. Ингээ ард түмэн та нарын үргэлж өөдрөг сайн сайхан сансан бүхэн чинь цогцлон байхын эрүүдийг өргөн дэвшүүлье. Баярлалаа. Баярлалаа. Берда уур тахайраа хийж төлөвлөсөн мөрөд цаасан хавхи маань үссэн болгох нь уур тахайраа хийж үсээ тэн мэлийн цонгол өдөө.